экс дүүц дээрэл ажиллаж явах хугацаанд би зүгээр тухайн үед бол мэдээж одоо миний дотор юу ч бодогдож байгаагүй те а нэг сайхан хүү ирж экс дүүц жүжигчнэр оо сайхан чи цараагүй шүү дээ үнэнгээ хэлээ яг үнэнгээ хэлсэн чи ингэсэн гэж юм шиг найдад хариулагч за сайхан залуу олж ирсэн шүү гал хэлэнгээ цогтой ингэчихээ акттай байж байгаа гэдэг шиг гэхтээ тэр орн бид нар ичихгүй байж байсан чинь манайхан чинь ажил дээр ирсэн чинь хүү төм бүжгэнд бом бүжгэн гэж байна. 10-аа хүүхэд аваад ирсэн. Оо 10 дээр нэмэхэд батаа. Тий, найруулагч. Бидэн батаа байна. Батаа зүрхтэй тэхгүй юу? За аднаа би нэг сайхан хүү хандлах тавьчихсан шүлгэлээ. Тэгэхээр би чинь ямар сайхан хүү гэдэг юм батаа гэж бодоо. Тэгэл ингээд орсон чинь но би чинь сайхан үйл хагаад гэдэг юм ерөөсөө байдгүй би ч одоо хажиг онц энэ үйл ингээд орж гараад байдаг юм биш ирээд суцсан бүгд байгаа юм гээлээ одоо орж ирэгүй бүгд байгаа гэж бүгд суцгаж байна аа надад ч тайлбар чинь шүү тэр ингээд орж ирсэн манай амтлагт гал манайха ч надад нөгөө орж ирсэн хүмүүсттэй залуучдаг танилцуулаа тэгээ би ерөөсөө гайхаж ингээд харж харжгаал хамгийн өндөр нь барх байна тэгэхэр л би энэ өндөр залууг л сайхан гэсэн юм багтаа өндөр сайхан залуу гэсэн. Би гоос нуруу туруу сайхан юм аа. Ялцчихвал нуруу туруу сайхан төрч. Гэж бодчиха. Тэгээд би ингээд засаж дурлсан биз. Тэгээд ингээд байжсэн чинь. Би чиг эвгүй царайтай юм байсан юм байна л да яа. Тэгээд байжсэн. Тэгэл яг яон дээр ажил хөдөлмөр хийгээд бид нар чи хамт олон болоод уран бүтээл шинтэж оройдод хөдөө гадаа яваал ингээд олон амьдралын нөгөө шалгуур цаг хугацаанд хөдөлмөрлж байгаа шүү дээ. Тэгээ тэр хооронд би зүгээр бараг хараад би зүгээр дотор бодчихсон. Их азтай эмгтэй бархуутай суух юм байна. Тэгээ би зүгээр манай хамтлагт яг тэр үед ингээд гэрүүл болоог огтуд байсан байхгүй юу. Би өөрөө л тэдний өмнө үгүй энэ яагаад тэдэр олж харахгүй байна гэдгийг гайхаад идэг байсан байхгүй юу. Тэр би шинэ амьдрал үтцсэн. Бас тэнд алдаад оноод үтцсэн би чи ингээд олон жил ганц хүй явсан охин өсгчээсээ ээж. Тэнгүүд ямар хүн амьдрал тань болдог вэ гэдгийг би бас мэдрээд байгаа байхгүй юу. Тэгээд би ингээд хараалгүй энэ охтуудын нүдэн сохчихсан байх та. Энэ маш сайн залуу манад байна. Яагаад эдгэр ингээд тэ ингээд болдгоо учраалж болдгоо юм лоо гэж магтахаар хийх юм болдгоо юм биш үү? Тэгээ явж байгаа тань бас юм сонь шүү. Уул бол тэгээ байж л харин ёстой нэг удаа зур санамсргүй би ёстой нэг бид нар чинь гадаа нөгөө хуц хунраа тайлал бүгдээрээ ингээд яжсэн чинь барху яг ингээд нэг сороочхон цамц өмцсөн байж гал. Тэр сороочхон цамц амар удаашралд орох нь байл та тайлхта. Аа нүү их үнтэй цамц хэлсэн байхгүй юу? Ер нь бол би ч нөгөө бас найруулгач хүн. Ингээд жүжигчд хувцас сольж яхад яа ч надад ийм цэвэрхэн хувц өмсдөг. Одоо юу те цэвэр цэвэрч ингээд харагддаг те. Тэм жүжигчд их таалагддаг байхгүй юу? Тэрнээс ингээд одоо бид нар чи аюу хөл сурсан юм. Одоо арай хэтэрхий юм яриад байгаа юм шүү. Гүүгүй яг чи би анхаарсан эргэтэй хүний нүдээр харснаа л ярих гэдэг шүү. Бас яг одоо сонирхолтой байж магадгүй. Тэгээд ингээд хэлсэн. Арай нягт нягт туршуулаад гэнэ. Ингээсэн чи бараа ингээд сороочхон цамцаа тайлал ингээсэн чи би амар нөгөө маш их хөлөрчсэн бид нар. Хөө зогсоо зөгөө хөлөрөл зүгөө тэлдэж ерөөсө халуунд ч үхэх гээл байцгааж байгаа юм чи ерөөсө хөлс болоогүй юм ширхэх ч яахгүй бүгдээр ингээ хөлсдөгө зурлалцсан. Хаста тэгээ байжсэн чи бараа яг ингээл хажуу тааж цамцаа тайлал ингээ өлгсөн чи би айгүй байлаар хүний тийм сороочхны цах их хардаг. Нэг тийм юм байдаг шүү дээ. Тэгээ би яг тэр дадлаар ингээ барах үг амьдрэх хөлөрцсөн байсан болохоор яа чи айоо муухай ингээ оо би чи айгүй том юм болоод байсан зүгээр цахарсан юм байна шүү. Миний би хаамаа гэж бодоод байсан. Тийм үү таахад ахгүй юу ч дөө. Би ч тийм би хаатаа байлуу. Би ч бодигоор юм тэр үед одоо хүн ч бас мартдаг л амьсэлд мартдаг тултай амьд явсан юм чи ухаан юм бодоол. За. Тэгээд ингээд харсан чинь ингээд цавцаа тайсан чи би цахад өөрөө ирэхгүй гэд нүдгүй гэд тийм. Яг л энэ ингээд цах нь гэдэг яг чи би ингээд амир хөсттэй байсан чи. Ингээд бүр ингээд бүр хав хар гэсэн. Цэр цэвэрхэн байдаг байхгүй юу? Бүр ингээд цэв цэвэрхэн өмнөний бодсноос ингээд бүгд амир эсвэл чинь би хөсдөг зур цэв цэвэрхэн тэр өдөр яг цэвэрхэн байсан гэхгүй юу? Ямар гоё цэвэрхэн залуу вэ гэж би дотроо бодохгүй. Юурээсээ залууч ганцхан боломж. Ганц амьдрал ганцхан боломж дээр би ямар гоё цэвэрхэн залуу вэ гэж би тэгээд энэ дээр би яг тийм гоё сэтгэл төрөөд би бархуу ингээ харсан чи надад айгүй гоё харагдсан. Айгүй гоё. Айгүй гоё арьстай. Айгүй гоё ингээл би хаа те. Ингээ би тий би яг ингэж хараад яг эргэтэ өвний нүдэр би хараад ямар гоё залуу вэ гэж анх тэгэхэд
гарсан баггүй. Тэр цавцнаас үүдээ юм их сайн биш үү? Найдаа багшийн хилцгийг тэгжил тэр үед харж ирсэн байгаа. Сайхан залуу гэдэг. Тэрнээс өмнө бол хараагүй байх нь шүү дээ. За. Мо цагаан цамцны цахаар дамжиж намайг харсан байх шүү дээ. Найдаа багшаа харж биш. I'm not sure. Гэтэл булган шүүбийг хараад араасан. Тэгэл ингээл харсан ч яарэ алаг нүдэн байсан байхгүй. Ер нь тэнд байсан хүмүүс ингээ ажилдсан байсан байхгүй. Тэр чи ер нь тийм хүн нэг контрол авч. Тэгэл би өөд жоохон гоцсан юм чи ингээл гисэр байгаа. За баярлалаа. Стад очрох хэвээр хүмүүс л очирсан байх. Очирсан. Тэнд зурагдсан байсан.